Орон даяар өрнсөн жорлонгоо өөрчлөлийн соён гэгэрлийн аяны нөлөөгөөр 2018 онд жорлонгоо хүн байгаль дээлтэйгээр өөрчилж чадсан хүн бүхнийг нутгийн шийдэл төрийн бус байгууллагаас зарлаж буй Цэвэрч Монгол уралдаанд идэвхтэй оролцож материалаа нэрвүүлэхийг урьж байна. Уралдаанд оролцогчдыг шилдэг гэр бүл, шилдэг хөршүүд, шилдэг албан байгууллага, шилдэг аж ахуй нэгж, шилдэг орон нутаг гэсэн 5 номинацаар шалгуулж 2018 оны 11-р сарын 19-нд тохиох Дэлхийн жорлонгийн өдрөөр шагнал гардуулна. Та жорлонгоо өрчлөлийн Facebook пэйж утсанд амжилт туршлагаа хуваалцаж, нэмэлт мэдээлэл тодруулга болон дээрх уралдаан төслийн талаар бусад зарыг хүлээн аваарай. Уралдааны материалыг 2018 оны 10-р сарын 1-ээс 11-р сарын 1-ний өдрүүдэд нутгийн шийдэл itgmail.com хаягаар хүлээн авна. Бичлэн хүргэж өгөхийг хүсвэл 700-700-79 дугаарын утсаар харилцана уу. Нутгийн шийдэл төрийн бус байгууллага. Жорлонгоо өөрчлөлийн хөдөлгөөн.